сэтгэл сайхан бүхний эхлэл нь хүн өөрөө байдаг. Энэ удаагийн сайхан хүмүүс нэвтрүүлгийн хойморт ШАСТИНы нэрэмжит 3 дугаар төвийн эмнэлгийн дүрс онцлогооны эмч Самбуугийн Туяа урагдлаа. 38 жил эрүүл мэндийн салбарт ажиллахдаа залуу нас ажил амьдрал нь тэр чигтээ 3 дугаар эмнэлэгтэй холбогджээ. Ер нь багасаа л эрүүл мэндийн салбар руу их ойр очих байсан юм уу гэж боддоо шүү дээ. Яг гэвэл анх 10 жил байхад л ариун цэврийн дарга гэл тээ. Ариун цэвэр хариуцсан дарга гэл ангийнхныхаа хүмүүсийг шалгасан шиг тэгж багтаад тэгжсэн. Тэгээд ер нь бол 10 төгсөлт өгөхөд бол би ерөөсөө эмч болно өөр юм ч арахгүй гэдэг тийм бодолтой байсан. Ерөөсөө л эмч болъё л гэдэг мөрөөдөлтөөр л анагаахын дэд сургуульд одоо тэр үеэр бол анагаах ухааны дээд сургууль гэдэг нэртэй байсан. Тэнд анх орж исэн. Ер нь анагаахын дээд сургууль тэр үед энэ төр бол бид нэр багш нар хүртэл хэлдэг байсан. Одоо оюутны амралт гэдэг болдог шүү дээ. Тэгэхэд бол Монгол Улсын их сургуулийн тэр бол оюутнууд амраад аюу тайван амардаг. Хизээш анагаахын дээд бол амрах тухай бол бодолтой байхгүй. Үргэлж номтой л нөхрөлж явах хэрэгтэй гэдэг юуг бол бас багш нар маань хэлдэг байсан. Бид нар ч бас яг л тэр үед бол тийм л байдалтайгаар л ажилладаг байсан л да. 1981 онд анагаах ухааны их сургуулийг зөвхөн эмчийн мэргэжлэр төгсөөд тэгээ нөгөө дадлага хийж явах оюутан байж явах хугацаанд бол нэгдүгээр эмнэлэг дээр бид нар мэс заслын тэр их ордог байсан. Тэгээд нэгдүгээр эмнэлгийн маань мэс заслын эмчин тэр ер нь гарын дүүч гэдэг юм уу эвтэйхэн ер нь манай мэс заслын юунд орооч гэдэг тийм саналыг бол тавьдаг. Тэгээ анагаахыг төгсөөд нэгдүгээр эмнэлэгт бас хойлно гэхэд би үгүй би 3-т гэж жагаад тэгээд за тэгвэл 3-ын сүрье дотор руу очижтэй гэд анх хувирлжсэн. Анагаах ухааны дээд сургууль төгсч ирээл 3 дугаар эмнэлэгтэйгээ холбогдсон. Тийм. Тэгээ 3 дугаар эмнэлгээрээ аваглаад 3 дугаар эмнэлгийн тэр дундаа эхо гэдэг ойр аваглаад бол одоо бид 38 жил болж байна. Улсын хэмжээнд, дэлхийн хэмжээнд бүр нэр хүндтэй байхад нь ингээд ажиллаж байгаадаа бол маш их бахархалтай байдаг. Тийм. Хамт олноороо л би их маш их бахархдаг да. 3 дугаар эмнэлэг гэдэг бол ерөөсөө нөгөө ивэл тийм ээ бүх юм нь ивэл тийм их сайхан эмнэлэг гэж боддгийн. Хүн болгоны тийм ээ тэр дундаа миний хамгийн их бахархаж явдаг эмнэлгийн нэг. Дүрс онцлогоо энэ тэр дундаа эхогийн мэргэжлэр 85 оноос хойш ажиллаж байгаа. Тэгээ манай нэг манаач тэгжсэн Туяамч таныг эхо гэдэг авахтай мó эхогийн туяал гэдэг ах ингээд тэгжсэн. Энэ бол бас айгүй дурсгалтай маш сайхан мэдрэмж надад өгчээсэн. Тийм. Манай ээжийг дэжтмаа гэд одоо тухайн үед л их нарийн мэргэжлийн ойдлчин байсан юм шиг. Тэгээд би ээж нь жоквийн хувцсыг тэ ойж өгчээсэн гэж хэлжсэн нэг бодоход бол нэлээд нарийн мэргэжлийн ойдлчин байсан. Миний аав болохоор худалдааны мэргэжилтэй хүн байсан. Би 2 ахтай. Манай том ах болохоор чинь мөнх жаргал гэдэг Улаанбаатар хотын даргаыг хамгийн олон жил хийсэн гэхээр хүмүүс л анддаг. Тийм хүн байгаа. Миний донд бага ахыг болохоор хүний хүү гэдэг Монгол сахины захирлаар бас ажиллаж байсан. Арх чиртэй их холбоотой тийм мэргэжлийн хүн байсан. Дүү болохоор багш. Тийм хөнгөн үндэсний техникумын багш гэж хийжсэн. Одоо бол мэргэжлээ өөрчилсөн. Ховын бизнесээ явж байгаа. Ер нь тэгээд ээж аавын хүмүүжил гэдэг бол бас яхахгүй мэргэжилд бол бас нөлөөлдөг гэж бодож байна. Ер нь хүний хүмүүжил гэдэг бол хүнд хандах хандлагыг бол ерөөсөө бий болгодог байх гэж би бас боддгийн. Бид нар заримдаа загнуулчаад ингээд жоохондоо сууж хахад хурдан гаднаас хүн ороод ирээсэ гэж боддог байсан шүү дээ. Тэгэхээр гаднаас хүн ороод ирэхэд ээж бол тэр бид нарыг загнах бүх юм болцсон нөгөө үнтэй маш гоё харьцаал эхэлчихдэг тийм. Тэгэхээр ер нь одоо ингээд сүүлийн үед бол дандаа харьцааны соёл гэж ярьж байна. Тэрийг л би багасаа л бас ер нь хүнтэй харьцах хүнд бол хичнээн өөрөө дарамттай ч гэсэн эмчлүүлэгчтэй бол тэр дарамтаа бас харуулахгүй байх хэрэгтэй гэсэн. Нэг тийм юу бол багын л тийм юутай бас холбоотой байх гэж бодож байна. Нэг охинтой. Охиноо бол би хичээлээ хийхээс илүү их сайхан тайван амар ер нь шалгалтаа хүртэл өгч яхад нэггүй чи амарч үз унтаж үз гэдэг байсан. Манай охин тэгдэг. Хүний ээж авчин дандаа л алей юм уншаач хийгээч гэхэд баг таавал намайг алей амар юу гэж юм ороож байгаа ингээл тэгдэг байсан гэдэг. Тэгэхээр ер нь бол эмч хүн гэдэг бол яг бас арга гэрээ хайчтай юм уу гэж бодчихсан. Тэгтээ яг хоо нөгөө бид нар дандаа сайхан үйл, сайн үйл бүтээж
тийм ээ хүний төлөө ингэж явж байгаа болохоор бас биднэрт байнгын тусалдаг гэж би боддгийн. Яагаад гэвэл миний охин бас ямар ч садаагүйгээр Монгол Улсын их сургуулийг тэгээ олон улсын эдийн засгийн харилцааг онц төгсөөд одоо Азийн хөгжлийн банкнд ажиллаж байгаа. Оросоос Бабилоо гэдэг мэрэгчлэлтэй ирээд тэгээ бид нар гастроэнтерологоор яг дагнаад мэрэгчлээд тэгээд анх гастроэнтерологийн мэрэгчлэл эзэмшиж байсан. Тэгээд 85 оноос манай эмнэлэг дээр нөгөө анагаахын мэдсэлийн танхим ажилладаг байсан. Тэгээд тэнцээ манай гоош гэдэг маш том зөвлөх хэмж тэнд танхимыг удирддаг. Тэр багш бол анх нөгөө тэр танхим дээрээ энэ эхогийн аппарат тэнд анх орж ирсэн байхгүй юу. Манай 3 дугаар эмнэлэг одоо нэгэнтээ манай дээр хамтран ажилладаг. Танахаас хүнээ үзээд хүнээ ажилуул гээд тэгээ би анх нөгөө Батчуур дарга амбулаторийн дарга байсан. Тэгээ тэр дарга гоошгош хоёрлол за ингээд чи эхоогоо үзнэ гэдэг анх томилогдоод ажиллаж байсан. Тэгээд энэ чинь нөгөө гастроэнтерологийн дотрын өвчтнөө үзнэ хажуугаар нь эхоогоо харна гэдэг ингээд бүр ингээд эргэлцсэн л тухайн үед бол ер нь л завсаргүй л тийм ажилтаа байсан да. Анхны миний ер нь багш гэж хүндэтгэж явдаг хүн бол гоошгош байгаа. Хүн болгон баг мэдэндээ мэдсэлийн зөвлөх нэгдүгээр эмнэлэг манай эмнэлэгт мэдсэлийн зөвлөх хийж байсан багш байгаа ардын эмч тийм. Тэгээ тэр гоошгош маань 88 онд намайг за чи одоо жинхэнэ эхогийн мэрэгжлийн хүн болох хэвээр нарийн мэрэгчлэрээ өршөө сайн зэмсгээд би анх Герман явжсэн байхгүй. Тэгээ Германд яг энэ ДҮРС онцлогоо энэ эхогийнхэн чиглэлээр яг дагнаж ажиллаад тэгээ иржсэн. Тэгээ тэрний дараа энэгээр мөн 96 онд бас Японд курс хийсэн. Тэгээ Сингапурд бас нэг 2 сарын курс хийжсэн. Гэт ингээд өөрөх юм бол миний амьдрал ерөөсөө л гастроэнтерологоос илүү эхо руугаа ингээд орчихсан. Тэгээ 96 онд би нөгөө Японд байж байхдаа яг тэр үед бас нэг азтай тохиолдлоор нэг Хитачи фермийнхэн намайг урьяад би тэнд байж байхдаа тэднэртэй уулзаад тэгээ тэднэртэй ингээд уулзаад яачаа дараа нь би алокотой уулзмаар байна. Яг бол миний анхны ангаахт ирсэн аппарат нь алоко фермийнх байхгүй. Тэгээ нөгөөдөл чинь яасан чи яагаад алоко гэдэг юм. Гэхдээ миний аппарат ингээд те ингээд манайд Монголд ирсэн аппарат маань байгаа. Тэгээд би алокогийнхантай уулзсан гэд. Тэгээ тэд нар холбоо ярьж өгөө тэд нар уулзалж ирсэн. Тэгээд манай аппарат ийм аппарат гэсэн чинь тэд нар бүр гайхчихсан. Тэгээ одоо ажиллаж байгаа мó гэд. Тэд нар үл их сонио хүлээж авсан. Бараг манай үзэсгэлэн тавих юм танад байгаа юм биш үү гэж хэлэхэд өгчээсэн байхгүй. Тэгээ бодохоор л бас одоо бол цаг хугацаа нэлээд өнгөрсөн байна. Одоо бол манайд бүх төрлийн аппаратууд Япон, Солонгос, Германы сүүлийн үеийн аппаратууд бүгд ирж байгаа. Тэгээ тоног төхөөрөмжийн хувьд бол ер нь эмнэлгүүд маш сайн болсон шүү дээ. Одоо бол бид нар ер нь тэгээ монголчууд онцлогооны хувьд бол баталгаатай болчиход байгаа гэж үзэж байгаа. Яагаад гэвэл ер нь ямар ч онцлогоог бол бид нар бүрэн хийгээд чадчих байна. Хаанч очсон бардам байх боломжтой. Зүгээр бид нар багаж тоног төхөөрөмж нэг эмчилгээний хагалгааны өн дээр жоохон тийм юм байдаг уу гэхээс хагалгаач гэсэн бид нар одоо манай эмнэлэг гэх чинь зүрх судасны бүх юу бол төв бий болцсон. Зүрх судасаар бол манайх улсын хэмжээнд тийм ээ дэлхийн хэмжээнд хийх хагалгаануудыг хийгээд явж байна шүү дээ. Тийм болохоор одоо бол ер нь эрүүл мэндийн салбар бол маш амжилттай дэлхийн хэмжээнд ер нь өрсөлдөх чадвартай болсон явж байгаа. Туяа эмч ДҮРС онцлогооны анхны эмч нарын нэг болоод зогсохгүй. Сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд ДҮРС онцлогооны эмчийн дипломын дараах сургалтын хөтөлбөрийг боловсруулан ДҮРС онцлогооны нарийн мэргэжлийн 58 эмчийг дагалдуулан сургажээ. Өдгөө шавнар нь эх орны өнцөг булан бүрт ажиллаж ажил үйлсээрээ тэргүүлсээр байна. Анх би 3 дугаар эмнэлэгтээ ганц эхогийн эмчээсэн. Тэгээд манай эмнэлгийн дарга за чи нэг хүн гарын шавтай болоо гэд анх 1993 онд ариун бэлэг гэд манай Сэхийн олон тасгаар эмч хийж авсан дотрын эмч ариун бэлэг эмчийг анх авч миний анхны гарын шав маань болж исэн. Тэгээд тэрнээс хойш 95 оноос эхлээд бид нар нарийн мэргэжлийн олгох курсыг бол манай эмнэлэг дээр хийгээд тэгээ олгох курсээр бол олон эмч нарыг сургасан. Тэрний дараа бас эдийн сайдын үед бол бас сумдын эмч нарыг анхан шатны мэдлэгтэй болгох тийм юуглөө бас давхар авч сургасан. Ер нь тэгээд нөө мэргэжилтэд дуртай
болцохоор тэрэнд нэг шантарна гэж юм байдгүй юм шиг байна. Тэгээч би чинь маш олон нарийн мэрэгжлийн эмч нарыг бас сургаж ирсэн. Тэр бүхэнд сургалт хийх гэдэг л бол үргэлжлэн бас номтой интернеттэй холбоотой байх шаардлагатай байдаг. Тийм болохоор ер нь мэрэгжлийнхаа хувьд суралцахтаа л ерөөсөө шантарч байгаагүй. Өөрийнхөө мэрэгчлэлтэй дуртай учраас тэгээд байнгын сурч ажиллаж явлаа. Багшаа гэхээсээ л эмчээгээ дуудлах үнэхээр дуртай. Тэгээ мэдээж шавнар маань бүгд л багшаа сайн байна уу багшаа гэж багшаа үргэлжлэн тийм юм бол байдаг. Гэхдээ эмч гэдэг маань энгийн хүмүүс үзүүлж ирсэн хүмүүс маань тэ настай одоо ямар ч насны хүмүүс эмчээ гэж дуудах хамгийн сайхан санагдаг. Альва өвчнийг эрт илрүүлж зөв онош тавина гэдэг эмчилгээ үр дүнтэй байх эхлэл байдаг. Туяа эмч сүүлийн 7 жилийн байдлаар 93205 хүнд чанд авиан онцлогоо хийж оншийн зөрүүгүй ажилласны зэрэгцээ 936 тохиолдолд шөнийн дуудлагаар явж мис заслын яаралтай эмчилгээний асуудлыг шийдвэрлэжээ. Эмч мэрэгжил гэдэг чинь ерөөсөө нэгдүгürt бол яг хувь хүний тийм ээ хүссэн мэрэгжил ах хэрэгтэй гэж ойлгож байгаа. Хоёрдугаарт нь болохоор энэ бол айгүй өндөр хариуцлага байхгүй. Ер нь эмч хүн жишээ нь инженер хүн алдаж олно шүү дээ. Яа тийм ээ. Эдийн засгийн хувьд тэрийг дараа нь төлөөд юм уу? Эмч хүн чинь л бол үнэхээр алдах хэрэггүй тийм айхтар тийм мэрэгжил тийм учраас ер нь эмч гэдэг мэрэгжлийг чин сэтгэлээсээ л хүн эзэмших ёстой. Мис заслынхч байсан, доторхч байсан бүгд ийм нийлж ээжэж бидний амжилтууд бол бас ингээд гарч явдаг гэж би ойлгодог. Онцлогооны эмчтэй. Тэгэхээр онцлогоо манд буруу байх юм бол нөгөө эмчилгээ бүх юм маань буруу тийш яваад өгч шүү. Тийм учраас ер нь эмч гэдэг бол ер нь хамтын үйл ажиллагааны үр дүн нь илүү ингээд мэдрэгддэг тийм ээ. Хоёрдугаар тэгээд ер нь хүссэн хүнд бол маш их амжилт баяр баясгалан авчирч чаддаг тийм л гоё мэрэгжил гэж ойлгодог шүү би. Ер нь яг хүнийг эмчилнэ гэдэг бол ерөөсө багийн ажил гэж боддог. Зөвхөн мис засал хийхдээ баг биш, тийм ээ. Хаанч гэсэн, дотор дээр ч гэсэн мөн багийн үйл ажиллагаа тэнд бас л харагдчихэдэг. Тэдгээр хамгийн бас нэг гол юу бол энэ онцлогоо. Тийм манай эмнэлгийн хувьд бол анх онц зүйн тасаг гэж анх байгуулагдажсэн. Тийм онц зүйн тасаг маань өргөдгөө ДҮРС онцлогооны төв болцсон. Онцлогоо маань ингэж өргөжж олон улсын хэмжээнд бол онцлох бүрэн боломжтой байгаа. За энэ жилээс бол манайх Эмиратай болох гэж байгаа. Болохоор онцлогоо гэдэг бол манайх дэлхийн хэмжээнд очиж чадсан байна гэж дүгнэхэд болно. Онцлогооны эмч гэдэг бол бүр маш хариуцлагатай. Ер нь нэг жижигхэн эмэг ч гэсэн алдаж болохгүй л мэрэгжил гэж би ойлгодог. Тэгээд энэнийхээ төлөөч бас өөрөө бол одоо хичээж олон жил ажиллаа. Биднээс болж ямар нэгэн хүндрэл юм уу асуудал гарах хагалгаа гэтэл бид нар мис заслын эмчтэй бас яг баг энэ талаар зүсэд оруул юу гэдэг энэ хүртэл баг тодорхойлоод өгөх боломжтой шүү дээ. Тийм болохоор манай мис заслын эмч нар энэ төр бол одоо бидэртэй аягүй сайхан хамтарч ажилладаг. Одоо бол хуучин эмчнэрээс байж байна. Мис заслын тасгийн эмч Алтан гэрэл гэж байж байна. Амбаатар гэдэг байж байна. Тэгээ энэ бүхэн бол бидний бас нөгөө хамтын ажиллагаа юуг л бас байнга харуулж яадаг бас юм өндөр мэрэгжлийн мис заслын эмч нар байгаа шүү дээ. Эрүүл мэнд эрхэм баялаг гэж хэлдэг шүү дээ. Тэгээд эрүүл мэндийг алдах юм бол бүх юмаа л алдаж байна гэсэн үг. Тийм болохоор ер нь хүмүүс ажлын төлөө тийм ээ ялангуяа одоо ингээд нөгөө ардчил мандат юу яагаад хитрхи бас нөгөө ажиллагээд эрүүл мэндээ бүр хайчаад байгаа. Ялангуяа залуучууд энэ төр одоо манад харуултын тасагтай манайх мэдрэлийн төв бий болсон шүү дээ. Тэгээ тэн дээр харуултын тасаг гэхэд бол залуучууд тасаг хэрж шүү дээ. Тийм болохоор ерөөсөө хүн бол эрүүл мэндэл хамгийн түрүү энэ төргөө анхаарч эрүүл мэнд банд чухам юунаас эхлэх вэ гэхээр наацхан энгийн одоо хэрэглэнээс эхэлж байгаа байхгүй. Хуучин аюу эрүүл хоолж ирсэн ард түмэн юм бэл. Тийм учраас бид нар одоо тэр хуучин үеэс их сургамж авч нэгдүгээр хоолн дээр их анхаарах хэрэгтэй. За хоёрдугаарт нь болохоор ажил амьдралаа бас зохицуулахтай. Хит нөгөө ачаалд одоо нойр гэдэг бол хамгийн том юм шүү дээ. Тийм учраас нойроо бүрэн авдаг байх хэрэгтэй. Басандаа зориул. За гуравдугаарт нь болохоор ерөөсөө архины хэрэглээг бид нар бүр үнэхээр зохицуулахгүй болохгүй улсын хэмжээнд архины хэрэглээг л маш зөв болохгүй бол одоо манай дээр чинь жишээ нь нойр булчирхайн хурц өрөвсөл тийм ээ. Одоо маш хүндрэлтэй
голцол архинаас болоод ирж байна. Тийм учраас энэ дээр бас их сайн анхаараасаа гэж би одоо чин сэтгэлээсээ бас бодож явдгийн. Тийм. Хамт олноо төлөөлнө гэдэг тэдний итгэлийг олсон хүний нэр төртөгөөр хийх ажил. Туяа эмч 3 дугаар төв эмнэлгийн үйлдвэрчний эвлэлийн хорон дараагаар тасралтгүй 15 жил ажиллажээ. Хамт олонныхоо дуу хоолой болж, тэдний эрх ашигыг төлөөлж, эмч сэвлэгчгээд ажилтан бүртээ тулж ажиллахын зэрэгцээ тэднийг идэвхжүүлэх олон ажлыг гардан зохион байгуулжээ. Анх би үйлдвэрчнийч бас өөрөө ойлгохгүй л хүн байлаа шүү дээ. Тэгээ 2003 онд анх намайг нөгөө хорон дарга болгоно гэхээр би гараа зүхтаажсэн. Тэгээ манайхан бүр намайг чирж оруулж байгаа дарга болгочихсон. Би тэрийг ерөөсөө мартдаггүй. Тэгээд яг ажиллаа авцсан цагт бол нэгэнтээ хамт олон намайг тийм ээ бидний төлөө юм хий гэсэн учраас чин сэтгэлээсээ бас ажиллах шаардлагатай гэдгийг бол ойлгоод тэгэл хорон даргаыг бол сая 18 онд хорон дарга өгсөн. Одоо болохоор Монголын эрүүл мэндийн ажлын үйлдвэрчний эвлэлийн холбооны тэргүүлэгчээр бол ажиллаж байгаа. Үйлдвэрчний хүмүүс захиргааны эсрэгч гэдэг юм уу тийм хоёр үзүүртэй зөв бие үнэлгээ яаж байгаа юм шиг ойлгодог. Үгүй энэ бол ерөөсөө л үйлдвэрчин гэдэг бол хамт олон дотор байгаа шаардлагатай юмыг захиргаатайгаа шийдвэрлэхэд гол түлхэц болох тийм л байгууллага гэж би ойлгож байгаа. Бүх мэргэжлийн, бүх ажилчдын хамтын ажиллагааны үр дүнд л энэ эмнэлгийн үйл ажиллагаа бол маш сайн явж одоо амжилтанд хүрж байгаа гэж. Сүүлийн 3 жил гэтэл манай ШАСТИНы улсын 3 дугаар төв эмнэлгийн одоо энэ том байгууллага маань улсын хэмжээнд л үргэлжил 1-2-т явж байна. Тийм. Тэгээд л бол энэ бүх юуны хамт олонны үйл ажиллагааны одоо гэрч илчил одоо энэ тэргуунд явж байгааг л шинжиж ойлгож байгаа миний хувьд. Арчил анх үүсэх тэр үед бол бид нар төгсөөд дөнгөж ирчихсэн байжсэн үе шүү дээ. Тэр үед бол жишээ нь эмч нарын цалин маш өндөр байсан шүү дээ. Социализмын үед чинь 750 мянга гэдэг бол тухайн нийгэм дотроо бол аюул өндөр цалинтай. Тэгээ тэрийг ингээд дөнгөж төгссөн эмч бол 650 мянгыг авдаг. Тэгээд тэрний чинь төлөө нойр хаалгуулгүйдэг тийм л эмч нарын ч маш чадaltaй мундаг. Тэгэхэд одоо ингээд эмч нарын цалин бол дэндүү бага. Гур үнэхээр энэ хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ энтертэй ер нь бараг дүүгээд очсон явж штэ. Ингээд нийгэмд бол энэ эмч гэдэг юуг бол маш сайн зөв ойлгож эднэрийн төлөө одоо тусгайлсан тийм юу байх ёстой гэж үздэг юм. Миний хувьд ер нь дэлхийн хэмжээний эмч нарын цалин үнэлэмж нэр хүнд ямар байна? Тэр хэмжээнд бол манайх ажиллаад амьдраж чадж байгаа байхгүй. Эмч нар бол тэр хэмжээнд байж. Тэдний үнэлгээ бол дэндүү доогоор. Тийм учраас энэ эмч нарын үнэлгээг бол бүр тэр дэлхийн хэмжээнд нь авчиж 109-аар тавих ёстой. Энийг бол бас төр засгийн байгууллага маань ч гэсэн анхаарах ёстой шүү гэдгийг бас хэлмээр байна. Мэдээж эрүүл мэндийн системийн хувьд бол зөв нийгэмд зөв Монгол дотор бол яг бас тодорхой хэмжээний амжилтууд гаргаа хийгээд байгаа боловч ажил үйлсэн тэр дэлхийн хэмжээнд болчиход байгаа тэр хэмжээнд авчиж үнэлэх ёстой шүү гэдгийг л би бас хэлэх ёстой зүйлээ гэж би боддог. 1842 онд анх Америкийн юунд мис заслын практикт наркоз мэдээгүйжүүлэлт өгчээсэн юм билээ. Тэгээ тэр бол ерөөсөө маш том амжилт, дэлхийн хэмжээний амжилт гэж үзээд 1852 оноос эхлээд эмч нарын өдөр гэдгээр тэмдэглээ явцсан юм билээ. Мэдээгүйжүүлэлтийн нэг цэцгээ гэдэг эмчүүдгийн тэр мис заслын одоо ТАСГИЙН хэрэглэж байгаа Ганбаатар гэдэг эмч. Тэгээ би ингээд манай нэг ахлах совилгч ШУГТЭ-ИЙН гэдэг бид нар анх тэрийг яг тэр нь 3 сарын 30 байсан байхгүй. Тэгээд тэрийг л бол ер нь эмч нарын баярын өдөр юм байна. Яг гэвэл тийм ээ энэ том амжилт юу н Америкт ингээд тэмдэглэдэг юм чинь. Бид нар ч гэсэн бас Монголд энэ бол бидний одоо практикт байдаг л юу учраас эмч нарын бас баяр гэсэн үг гэд бид хэд нэг гарч тэмдэглэжсэн байхгүй. Тэгээд тэрний дараагаас нэг 2 жилийн дараагаас манай эмнэлгийн хэмжээнд бол эмч нарын баярыг одоо Бацарэдэн захирал энэ төр байсан. Тэгээ Батчулуун дарга тэр. Тэгээ тэр үеэс бид нар яг анх тэмдэглээд тэгээ бусад эмнэлгийн эмчнэр асууж ирсэн. Танах юу тэмдэглээд хаанаас юу эмч нарын баяр гаргаад ирв гэдэг. Тэгээ одоо бол улсын хэмжээнд болчихлоо шүү дээ. Энэ бол энэ эмч нарын баяр гэдэг маань юу гэхээр
ерөөсө бид нар чинь нөгөө эмч нартаа ингээд баярлалаа гэдэг ингээд зүгээр нэг хэлчихэд өнгөрдөг. Тэрийг ингээд хэдэн жилийн дараа бүр ингээд уулзахгүй би сайн явж байгаа хэзээ ойлгох би өстөг баярлж байсан шүү дээ тэдэн онд гэд сэргээгээ санаад байдаг байхгүй. Тэгвэл тэр тухайн жилдээ бас эмч нартай ингээд нэг цэцэг өгөөд баярын мэнд хүргэх. Энэ бол нэгдүгээрт бас эмч юуныхаа бас ингээд харилцаанд нэгдүгээрт, хоёрдугаарт бас хүмүүс маань ч гэсэн бас эмчтэй баярлсан талархснаа илэрхийлэх юм боломжийг бас нээгээд өгч байгаа юм шиг баярлал гэж ойлгож байгаа шүү дээ. Олон улсын эмч нарын өдрийг Монгол тэмдэглэж эхэлсний нэг том ач холбогдол гэвэл яг тэр 3 дугаар сарда тийм ээ зөвхөн 30-даа биш 3 дугаар сарда эмнэлгүүд, байгууллагууд, эрүүл мэндийн яамнаас бас эмч нартай зориулж тийм ээ тусгай үйл ажиллагаа бол нэлээд явагддаг. Жишээ нь эрүүл мэндэд нь анхаардаг юм уу тийм ээ. Тэднэрт зориулсан бас тэмцээн зохион байгуулах тийм ээ. Тэдний үйл ажиллагааг дэмжих, урамшуул, шагнал өгөх гэдэг олон үйл ажиллагаа бол бас явагддаг. Тэгээ тэргээрээ бас айгүй том ач холбогдолтой. Өөрөөр хэлбэл яг эмч рүү анхаарал бас хандуулсан үйл ажиллагаа гэж үзэж байгаа. Энийг Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний эвлэлийн холбооноос бас энэ яг үйл ажиллагаанд маш том ач холбогдол эрүүл мэндийн системийн хэмжээнд том ач холбогдолтой нэг юм бол юу мэрэгчлийнх нь бол ялангуяа нарийн мэрэгчлийнх нь хувьд алтан чагнуурын эзэн тодруулдаг юм том ёслол хүндэтгэлийн ажиллагаа явдаг болсон. За энэ бол одоо бараг 20 жил болох гэж байна. Одоо энэ жил 19 жилдээ орж байгаа. Тэгээ энэ том үйл ажиллагаа нь болохоор эмч нарын бас маш том урамшуул болдог. Энэ бол зөвхөн мэрэгчлийнх нь хувьд тийм ээ. Одоо дүрс онцлогооч гэдэг юм уу те мис засал дотор мэдрэл гэдэг ингээ бүр ингээ нарийн мэрэгчлийнх нь хувьд шалгаруулдаг учраас энэ бол тэр тухайн эмчийн үйл ажиллагааг бол маш олон талаас нь ялангуяа дэлхийн эд хийсэн тийм ээ үр дүнтэй ажил улсын хэмжээний үйл ажиллагаанд бүгд хамрагддаг учраас энэ бол маш том арга хэмжээ бол зохион байгуулагддаг болсон. Энэ алтан чагнуур гэдэг энэ том үйл ажиллагааны дүрс онцлогооны чиглэлээр анхны бас эмч болсондоо бол би бас маш их баяртай байдаг. Тэгээ одоо энэ үйл ажиллагаа бол хүмүүсийн эмч нарын ялангуяа их хүлээсэн тийм ээ өрсөлдөх тийм юуг бол бий болгосон том үйл ажиллагаа болсон байна. Мэдээж ажиллах хугацаанд бол талархал тийм ээ баярлалаа гэсэн чин сэтгэлийн үг тийм ээ энэ бүхэн бол биднэрт дандаа л урам авчирч явдаг л да. Талархлын юм дотор надад энэ нэг хэдийн юмнууд бол илүү их сэтгэл төрүүлсэн байгаа юм. За энд бол жишээ нь энэ Янжмаа гэдэг энэ хүний сэтгэл байгаа. 13 онд Америкийн Калифорни мужийн Сан Франциско хотын эргэтэн шилжүүлэн суулгах төвийн дарга эмч доктор Давэрн Тимотри Монголд хийсэн шинжилгээ эмчилгээг эмч нарын групп судалж үзээд ЭХО-гийн Туяа эмчийн дүгнэлтийг үнэн зөв харж сайн оншилсан байна шүү гэд мэрэгжлийн чадвартай эмч гэж үнэлж байсан. Үүнд би үнэхээр баярлж байлаа гэж. Өөрөөр хэлбэл миний өмнөөстэй тэр Америкт хүн баярлна гэдэг бол бас надад аюух том баяр баясгалаа одоо ингээд урам өгсөн юу гэж би нэг боддгийн. За мөн 11 онд ингээд бөөрийн онцлогоо хийлгээд тэрийгэ бүр очиж эмчилгээ хийлгэсэн гэж байгаа. Хагалгаанд Тайланд улсад орсон юм аа. Одоо 2 жил болж байгаа гэдэг. Хагалгаанд орж эрүүл сарвал болсондоо сайн маш их баярлж байна. Өндөр настай энэ Лусан дааш гэдэг хүн сэтгэлдсэн байна. Бидний онцлогоо маань тийм ээ гадаадад ингээд зөв байгаад ингэн гэдэг бол хамгийн том онцлогоо баталгаа юм аа л гэж би бодоод байгаа. Минд баяр гэдэг Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Минд баяргаа гэдэг та нар бас мэдэх бах те. Энэ Туяа эмчтэй гэдэг ингээд зориулсан бүр юм дуу үг бичсэн байгаа. Өөр энэ гарын хэсэгтэй энэ байж тийм. Тэгээ энэ дээрээ бүр өөрөө ингээд ая хийж өгөөд тийм аян ингээ өөрөө бүр хийж өгсөн. Тэгээд энийг болохоор чи 70-таагаар дуулуулаарай гэж бүр надад хэлжсэн. Тийм. Тэгэхээр энэ бол яанда 70-таагийн нэг уран бүтээлийн юу байх гэж бодож байна. Хэлсэнийг би биелүүлээл гэж бодож байгаа шүү дээ тийм. За амьд явхад минь ачлал энердэг ариун цагаан сүүн сэтгэлтэй ард түмэндээ эрдмээ өргөдөг авиас бэлгээрээ тодорсон одоо мандах нарны туяаран гисэн эрүүл энхийн насан үлзийтэй элэг зүрхний ижилхэн заяатай ээж аваасаа эрдэмтэн эмчтэй
Туяа цэцэргээр нэвтэлдэг шидтэй түмнэ гэсэн халуун сэтгэлтэй ажил үйлсээрээ өөдлсөн буянтан амь нас авардаг эмчтэй гэдэг бүр ингээд өгн юу. Тэгээ эндээ бүр ингээд энэ аян ингээд өөрөө надад бүр ингээд дуулж өгчээсэн. Тэгээ одоо тэрийг бас бичиж барьж аваагүйтэй бас харамсчлаа л да. Гэтэ энийг бол би тэр 70-тад өгч би одоо болгоно гэж боддیں۔ Эрүүл мэндийн салбарт нэгэн сэтгэлээр зүтгэж, залуу халуун насаа зориулж ирсэн эхогийн Туяа эмч. Амжилт ололт сайн сайхан бүхнээ 3 дугаар эмнэлэгтэйгээ холбоо ярих түүний үйлс гавья үгээрч дуусахгүй. Ямагт хамт олонныхоо тэргүүн фронтод алхаж тангараг өргөсөн эмчийнхээ ажилд үнэнчээр зүтгэсээр. Ер нь сайхан гэдэг бол айгүй юмны баг юм дээд гоё үг гэж боддог. Яг гэвэл сайхан байна гэдэг бол бүх талаараа өв төрш ямыг л би сайхан гэж хэлэх байх л гэж бодож байна. Тийм болохоор энэ сайхан гэдэг үг бол маш сайхан үг. Үнэхээр өөрөө сайхан үг. Энэ сайхан гэдэг үгийг бол ямар ч хүн ойлгохдоо одоо бүх талаар нь ингээд сайхан байх ёстой гэдэг утгыг л ойлгох байх л гэж бодож байна. Би энэ мэрэгжил эзэмсэндээ нэгдүгээр үнэхээр сайхан байгаа тийм. Хоёрдугаарт энэ мэрэгчлээ би ингээ эзэмшээд энэ сайхан хамт олон дунд ажиллаж байгаа гэдгээр үнэхээр сайхан. Үнэхээр дэндүү сайхан юм гэвэл би бол хамт олон л гэж хэлнэ. Ер нь Монгол гэдэг бол үнэхээр сайхан орн. Би тэрийг л бол одоо үнэхээр энэ өвгтэй холбоотойгоор бүр хэлмээр санагдаж байна. Яг гэвэл би Япон тийм ээ Герман одоо Солонгос гэл ингээл олон оронд явж үзсэн. Ичнээ сар байгаад үнэхээр сайхан шүү гэж бодогдоогүй. Бид нар ямар ч сэтгэл төгсөх юм байхгүй тийм ээ. Цаг агаар бүх юм маань энд биднэрт бэлдээд өгсөн байхгүй. Тийм учраас манай засаг түр маань маш зөв ажиллаад тийм ээ. Тэгээ ард түмэн маань ингээл амгалан тайван байгаа л ингэж чадах юм бол манай улс бол дэлхийн хэмжээнд хөгжөхөд бүрэн бэлэн гэж боддог. Хаач байсан манай эмчнэр манай монголчууд очиод амжилттай маш амжилттай байдаг шүү дээ. Одоо тамирчид гэж харахад чинь ямар мундаг амжилт гаргаж байна те. Үнэхээр сайхан. Энэ бол тийм учраас бид нар энэ сайхан орондоо сайхан л амьдрах хэрэгтэй л гэж боддог шүү дээ. За энэ дэлхийн хамгийн сайхан мэрэгжил гэвэл эмч гэж би боддог. Тийм болохоор та бүхэндээ эмч нартаа эмч нарын баярыг тохиолдуулан энэ дэлхийн хамгийн сайн сайхан тэр дундаа эрүүл энхийг хүсэн өрөө бидний ажил үйлс маань үргэлжийн хүний төлөө сайн сайхны төлөө буянтай ажил учраас бид бүхэнд энэ буян үргэлж ирж бидний ажил бол үргэлж өөдрөг байна гэдэгт бол итгэж байна. За эмч нарын баярыг тохиолдуулаад өөрсдийн шавь тийм ээ аймаг суманд ажиллаж байгаа шавнар би ч одоо 58 шавьтай. Тэр 58 шавьдаа болон эмнэлгийнхаа хамт олонд эмнэлгийнхаа эмч нарт бусад хамтран ажилладаг эмч нартаа бүх эмч нарт Монголын бүх эмч нарт хамгийн сайн тэр дундаа эрүүл энхийг хүсэн өрөөё. Тэгээд сайхан баярлаарай гэж бас хэлье.